Яагаад ийм тайван байна? Нохойг сургаж чаддаг. Эх орныхоо төлөө зүтгэж яваа ахаараа би маш их бахархдаг. Бид нар та хоёроороо үнэхээр их бахархаж Сонсов уу, байна. Макс? Миндлээрээ. Ахта баяртай гэж хэлэхгүй мүү, Жастин? Зүгээр дээ. Макс бид хоёр дэлхийн ертөнцийг аврах гэж жаахан завгүй байна. Чамайг 8 цагаас ажил дээр ирэх байх гэж бодсон. Тэгээд ажил хийж зуныг барах юм уу? Тэд энд юу хийж байгаа юм бэ? Макс ахтай чинь маш ойр байсан болохоор өөртөө өөр хэнийг ч ойртуулахгүй байгаа. Чи энэ замыг сонгоно гэдэгтээ итгэлтэй байна уу? Би явж нөгөө нохоогоо сургалаа. Хурч болно үсттэй. Би чамд хэдэн арга зааж өгч болох юм. Чи Макс сайн найз болж чадна гэдгээ ойлгуулах хэрэгтэй. Дайчгүй шүү. Макс өмнө нь муу нохоо байсан юм уу? Үгүй ээ. Макс хамгийн шилдэг нь байсан. Амьтад хүмүүсийн л адил нэг зүрх сэтгэлтэй. Макс, зүгээрээ зүгээр. Алив. I've told a million lies, but now I tell a single. Сайн нохоо шүү. It's you in everything I do. Үнэхээр харамсалтай байна. Танаа хүү миний хамгийн сайн найз байсан юм. Чи Тайлераас холхон байсан чинь тэр. Тэр тийм сайн залуу биш. Танаа ах үргэлж баатар болохыг хүсдэг байсан. Ойлгож байна. Чи яах гэж байна? Аав нэг сони юм бичиж үлдээчихэд алга Явж болчихлоо. аавыг чинь хайцгаая. Макс, аавыг олоорой. Зүгээр л нэг хүн нохоотойгоо явж байгаа явцгаая. Аавыгаа олохоос нааш эргэж буцахгүй. Тэр нохоо чинь зүгээр ч нэг нохоо биш. Чи намайг явуулмааргүй байгаа юм уу? Тэгвэл чамайг унтуулж чадал орохоос Чи энэ чинжэнгөө байсан юм уу? тийм л юм шиг байна.